Самано мөнгө хөргөлтэй арэ? А би. За өглөө мэндийг хүргэе. Сайн хамарсан уу та? Оо сайхан. За бид нар нийслэл Улаанбаатартоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаа маа. Тэгэхээр өнөө мэнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртай ихч ууган цэцгээс танд мэдчилгээ илгээсэн байгаа маа. За тэгээд хайртай ихчээс нэлгээс мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хөрвөөд шинэ хүн болон мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү сайх өдрийн мэндийг хайртай дүүтэй өргөж байна. Миний дүү өргөлж аз жаргал энэд баяслаар дүүрэн аваарай. Дүүгийн мань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Хүсэл мөрөөдлөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай дүү минь. Хайртай бүхэндээ баяр хөөрвөлгөлэн хан хорвоог өргөлж инээ дээрэ чимж аваарай. Ухаалаг хөөрхөн дүүтэй их ч хязгааргүй хайртай шүү. Сайхан дүүгээрээ өргөлж бахархаж явдаг шүү. Төрсөдрөө сайхан тэмдэглээрэй гэд дуучин найдан дөржинд дуулсан хайраар зөөлөр хорво химиг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За байна. За үйлээ уцаа салгалгүй дууга үйлээ аван сонсъё. За. Халирн халирн туулдаг чиг гилээ хайраар зөөлрдөг хорво шүүдээ хайрлан хайрлан амдрын да харанхуйг гүйгүүлсэн дүүтэл юм чиндэ дүүлэн дүүлэн нислээ чиг гилээ дүүгийн хэ хараас л холцсонгүй дээ дүүрэн дүүрэн амдрын да дүнсийгүүд би нотох тайл юм чиндээ хүүхэд насны гэд хин дурсан чи цагийн урсгач сарнах биндэдээ хүний дээдэл байхаар заяасан хахан сэтгэлтэй энхрийн дүүминдээ халуухан зүрхэнд дүү минь ялхаараа ингүй дөөдөн айлтай юмсан ээжигээ хайрыг өвсөн юмчиндээ хүүхэд насны гэд хүн дурсан чи гин урсгад сарнах биддэ хүний дээдэд байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ хүүхэд насны гэд хин дурсан чи гин урсгад сарнах биддэ бахар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ бүтээн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай дүү минь. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг өргөж байна гэд хайртагч ууган цэцгээс хамгаас хайртдуу мөнгө өргөлтөө өгсөн мэдчилгээ гэдэг өнгө цах өргөлээ. Эргэд мөнгө өргөлтөө олбогдё байна уу? Байна. За яг өнөрхөө мөчүүд хайртай ихчтэй хандаж хэлэх үг танд байгаа болоо. Яамийн төвшлэгчтэй мөш баярлаа. Түүн хагэр бүл аз гэр хамгийн сайн сайхан бүхнийг хүртэмүү. Танай ажлын хамт олон ч гэсэн
ажлын өндөр амжилт хүсье. За тэгэлгүй яах вэ? Таны амьдарч бас нрогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал над жаргалаар дүрэн ажилласан үргэлж бүтэмжтэй байхыг хүсэнгөрөөё. Баяраа сайхан тэмдэглээрэ, өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. Баяртай. За.